хандвийн өрөнгөөр нэгч хүн шагнал болгож өгөөгүй. Хоёрдог нь 4 сар ажилласан гэдээ одоо энэ яригадаад байгаа хүмүүсийн өдрийнх нь юм уу сарынх нь тооцоолыг аваад үзэхэр нэг хүнд илүү цаг бодвол илүү нэг хүнд сард 250 мянган урамшуулал өгсөн байж байгаа. Сардаа аваавал хэд вэ? 10 мянган төгрөгийн өдөртөө аваавал ийм л одоо урамшуулал ирэх бүхий субъект буюу нийслэлийн засгийн дарга улс нийслэлийн онцгой комиссийн дарга амар сайхан ийм шийдвэр гарсан. Ингээд цалингийн урамшуулал авах тухайн байгууллага болгоноос авагдсан байгаа. Тийм учраас мэрэгжлийн анилтын дарга жишээл Эрдэнэ чулуун дарга өөрөө тушаал гараад өөртөө өгч болохгүй шүү дээ. Тийм учраас энд ингээ харахаар бүгдээрээ дарга нарт л хуваагаад өгсөн юм шиг харагдав. Тэгэхээр Эрдэнэ чулуун дарга мэрэгжлийн анилтын газрын дарга цагдаагийн дарга гэд энэ олон хүмүүсийн тэр 4 сар өдөр шөнө та бүхэн хамт байсан шүү дээ. Одоо ялангуяа хэвэл мэдээллийн байгууллагад. Тэгэхээр энэ одоо зөв мэдээллийг нийтэд хүргэх нь зүйтэй. Цаашдаа ер нь ингээд хандлагыг харахад одоо дарга гэхээр энэ одоо магадгүй далд аваа, урамшууллаа далд өөр хэлбрээр аваа гэсэн нийтэд байгаа ийм хандлагыг бол байж болохгүй. Аудит нь орцсон байхгүй. Яагаад тэгэхээр улсын онцгой комисс дээр яригдсан, нийслэлийн онцгой комисс дээр яригдсан. Та бүхэн санаж байгаа бол аудитаар оруулаад нийтэд зарласан. Жишээлбэл нийслэлийн хандив бол бүр маш цөөхөн иргэдээс орсон шүү дээ. Улсын онцгой комиссд орсон. Нийслэлийн хандив хэдэн төгрөг төлсөн? Нийслэлийн хандив үндсэндээ 200 гаруй сая төгрөг. За энэ бол бүх 10% хүрээгүй. Ямар ч тэн дээр би харин нилээд шүү дээ. Наанчин аудит ороод тайлангийн нөхцөн байж байгаа. Ялангуяа хандивын орлогыг бүгдэнд нь нээлттэй та ороод үзээрэй. Аудитын байгууллагаас одоо тодруул тийм ээ. Энийг би жишээлбэл зарцуулдаг субъект биш. Захирамж нь ингэж гарчаад зарцуулахтай болохоор зэрэг хандивын мөнгөс гараагүй мөн? Хандивын мөнгөнөөс гараагүй гэдэг би баттайгаар хэлье. Захирамж нь бол ингэж гарсан байх тийм ээ. Захирамжийн үг үсгийг би мэдэхгүй.